Өндөр гэгээн богдын хүрээг суурьшуулан төвхнүүлэхдээ Алтан твшийн хөндий хүн чулууны хонхор болох Богд хан уулын өвөр дэх энэ хөндийг өвөл хавартаа хамгийн дулаан хэмээн сонгож байжээ. Өвөг дээдсийнхээ нутаг шинжих энэхүү арга ухааны биелэл болгон Ханбогд уулын өвөр хатан тулын хан хөвөөнд River Garden хотхоныг сүндэрлүүлэн босгоод байна. River Garden хотхон нь үзэсгэлэнт унаган байгалийн дунд орчин үеийн технологийн дэвшлийг ашиглан хүний бүхий л хэрэгцээг нэг дор төвлөрүүлсэн тав тухтай тансаг орчин юм. Монголын номер 1 ногоон хотхон гэдгээрээ хэдийнэ олонний танил болсны учир нь тус хотхоны 70 гаруй хувийг ногоон байгууламж эзэлж байгаа учраас тэр юм. Тус хотхон нь нийт 6.3 га талбайг хамарч 360 гаруй айлын амьдрах ая тухтай орчныг хангаж байна. Үүнд 117 м квадратаас 395.5 м квадрат апартмент, пентхаус хэлбэрийн орон сууц болон 414 м квадрат таун хаусаас бүрдэнэ. Хотхон дахь барилга байгууламж тус бүрд гайхамшигтай зохицсон бичил, цэцгийн мандал, усан оргилуур, хиймэл нуур хийхээр төлөвлөгдсөн. Ажлын их ачаалал, хөгжил дэвшлийн хурд шаардсан өнөөгийн энэ нийгэмд хүн бүр тав тухтай орчныг илэрхийлэх болжээ. Тэр дундаа амьдралынхаа утга учир болсон гэр бүлээрээ ая тухтай хамгийн тансаг орчинд амьдрах хүслийг River Garden хотхон биелүүлж байна. Хотхон дахь барилга байгууламж тус бүрд гайхамшигтай зохицсон бичил, цэцгийн мандал, усан оргилуур, хиймэл нуур зэргийг хийжээ. Монгол орны хатуу ширүүн уур амьсгалд зохицон ургах чадвартай эгэл нарс, хар мод, Сибирийн хөх гацуур, хавтаг навчит хус, монош, хайлаас, навчит улайс зэрэг бутлаг ургамлуудыг төрөл зүйлээр нь хослуулж гайхалтай хэлбэр хийцтэй ногоон байгууламж бүтээсэн юм. Нуур өөрийгөө цэвэршүүлдэг. Монголын номер 1 ногоон хотхон River Garden Luxury Village. Эерэг амьдралын зөв хэв маягийг дэмжигч оршин суугчдаа зориулж спорт амралтын талбайг онцгойлон төлөвлөсөн юм. Нийт 2800 м квадрат талбайд төрөл бүрийн спорт цогцолборыг байгуулсан бөгөөд үүнээс 1313 м квадрат хөл бөмбөгийн талбай, 560 м квадрат сагсан бөмбөгийн талбай, 254.4 м квадрат талбайд теннис волейболын талбай байхаас гадна спортын байгууламжийн ногоон талбай 51.9 м квадрат байхаар төлөвлөсөн. Мөн 2.5 метрийн өргөнтэй 412 м урттай нийт 1035 м квадрат талбайтай гүйлтийн зам байгуулсан юм. Монголын номер 1 ногоон хотхон River Garden танд аз жаргалыг бэлэглэнэ. Оршин суугчдын ая тухтай байдлыг хангахын төлөөх River Garden цөөхөн 2012 оноос байгуулагдан ажиллаж эхэлсэн бөгөөд одоогоор 21 ажилтан 98 өрхтөөр үйл ажиллагаагаа явуулж байна. СӨХ-ийн зүгээс оршин суугчдын 24 цагийн туршид цахилгаан, сантехникийн үйлчилгээ, харуул хамгаалалт, аюулгүй байдлыг ханган ажиллахаас гадна орц, гадна талбай, гаражийн цэвэрлэгээ, ногоон байгууламжийн арчилгаа, үйлчилгээг хариуцан гүйцэтгэдэг. Ингэхдээ төгс хотхонд төгс үйлчилгээг үзүүлэхээр зорин ажиллаж байна. Оршин суугч нь өөрийн гэрээсээ домофон системээ ашиглан СӨХ-тэй холбогдон сантехник болон бусад үйлчилгээг түргэн шуурхай авах боломжтой юм. Хамгаалалтын алба нь та бүхний аюулгүй амар тайван байдлын төлөө сэтгэл гарган ажилладаг юм. Монголын номер 1 ногоон хотхон. Хүн гэдэг нийгмийн харилцаанд ордгийнхоо хувьд тодорхой эрхийг эдлэхээс гадна үүргүүдийг хүлээж байдаг. Хотхоны оршин суугчдын ая тухтай байдлыг хангах үүднээс СӨХ-ийн ажилтнууд өөрсдийн үүргийг хүлээн ажиллах боловч оршин суугчид маань ч гэсэн бусдынхаа эрх ашигыг хүндэлж, эрүүл ая тухтай орчинд амьдрахын тулд дараах хэдхэн зүйлийг анхаарах нь зүйтэй. Хог хаяхгүй байх. Шүлс цэрэн хаяхгүй байх. Тамхи татахгүй байх. Явган хүний замаар зорчих, зүлэг гэмтээхгүй байх. Нохойгоо салхилуулахдаа ялгацыг гялгар цаасанд, бээлийгээр, хавчуураар авч хогийн саванд хаях. Хүүхдүүдийг ногоон байгалийг гэмтээхгүй байх талаар сургаж зөвлөх. Хотхоны дотор зөвшөөрөгдсөн хэмжээний хурдтай зорчих. Орцны ханыг ирээчүүлэхгүй, эд хогшил зөөхтөө зурахгүй, гэмтээхгүй байх, хана хаалганд элдэв зарлал, сурталчилгаа наахгүй байх. Зогсоолд шатамхай эд зүйлс тавихгүй байх. Зогсохыг хориглосон газарт хажуу хана, нийтийн зорчих хэсэг, хөдөлгөөнд саад учруулах хэсэг зэрэгт тавихыг хориглох. Судалгаанд байхгүй автомашиныг зогсоолд тавихдаа утасны дугаараа үлдээж хэвших. Гаражид автомашинаа угаах улмад засвар хийхгүй байх. Гаражид удаан хугацаагаар нормалдах, хаазлахгүй байх, дуут дохио өгөхгүй байх. Даац хэтрүүлэхгүй байх, нүүдэл хийх бараа зөөхтөө лифтийг гэмтээхгүй байх. Лифтний товчлуурыг шаардлагагүйгээр олон удаа дарахгүй байх. Бага насны хүүхдийг уснаас хол байлгах. Цонхоороо хог хаяхгүй байх. Давхартаа хог хонуулахгүй, орхихгүй байхыг хүсэж байна. Сүү өргөхийг хориглох. Учир нь энэ нь таны болоод бусдын тээврийн хэрэгслийг бохирдуулдаг. Шөнө орой машин техникээ чарлуулахгүй байх. Орой хотхонд чанга дуу чимээ гаргахгүй байх. Өөрсдийнхөө болон хүүхдүүдийнхээ аюулгүй ая тухтай байдлыг хангахын төлөө та дээрх сануулгуудыг хэрэгжүүлж хэвшээрэй. Ухаант хүний үйлдэл нүднээс далдаж зөв байдаг. Унаган байгалийн мөн чанарыг хадгалсан хүний уран сэтгэмжийн илэрхийлэл болох Монголын номер 1 ногоон хотхон River Garden-ыг таны таалалд нийцүүлэн бүтээлээ.